Энэ бол хайрын гараа. Үзэгчдээ бусдад байгаа бүхнээрээ тусыг уриалдаг хайрын гараа нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийнхаа дугаарт би маш их баяртай байгаа. Учир нь манай нэвтрүүлгийн үр дүн 10 дугаар ангийн сурагчид нэг үнд туслахаар манай нэвтрүүлэг хандсан юм ба. Тэгээ бид хинд яаж юугаар туслахыг үзэгч та нэвтрүүлгийн турш хамт байж үзээрэй. Тэгээд суултаа ажилтдаг нэг ихтэй туслахыг хэлсэн баталгаагаар ирдэн. Тэгээд та бүхний тусламж авах гэж л одоо бид нэр туслах боломж байна уу? Боломж байна уу гэж явж байна л да. Маш их гой санаа байна л да. Надад ч гэсэн таарал. Тэгэхээр манай 40-р сургуулийн 10 дугаар ангийн 4 бүлгийн нийт 100 гаруй хүүхдүүд байгаа. Өөх, тийм үү. Тэгээд бид нар сургуулийнхаа нэг үйлчлэгчд нэг өдөр нэг хүнд ч гэсэн сэтгэлээсээ туслаегээд. Тийм тийм, үнэхээр гоё байна л гэсэн. Тэгэхээр үтлэж батгүй Тэр мөн бас гин нэвтрүүлэг анх хийж байхдаа юу гэж бодсон мэхээр ер нь өнөөдрийн нийгэмд хүн туслах хүмүүс жаахан ховор болсон юм уу да тий эсвэл туслая гэхээр заавал нэг мөнгө төргөн дээр толгуурлаад мөнгөтэй болохоор туслаж гэдэг юм уу тийм хандлагатай байдаг санагдсан. Тэгээ би тэр мөн юу гэж бодсон мэхээр ер нь яагаад мөнгөгүй хүмүүс туслаж болдохгүй юм бэ тий яагаад бидэрт гар байх хөлөө нь яагаад туслах болохгүй гэж гэдэг санааг нэвтрүүлэг анх хийж илаа. Тэг яг өнөөдрийн хөвд бидний 12 дугаар гарчад яг бид нэр ингэж хандаж ирсэн хүн байгааг бохгүй юм. Тэр үе ингээд хүлээтэн те бүр ингээд сургуулийн 10 дугаар ангийн 100 дэх хүүхдэд маань ингээд цугларчаад те бидэнтэй хамтжаад үнэхээр баяртай боллгүй яг бидний зүгээс тэр зүйлийг чинь бидэд харуулах хөсөж байгаа болохоор болж юм тэгээ танараа сургуулийн маань одоо бүүнэр цугларсан газар байгаа юу дүү төгөнд бас очиад бүгдээ яг нэг цугларцсан яг одоо бүгдээ хүлээж байгаа тэгээд яг сургуульда бүгдээ одоо та нарыг бүгдээрээ туслана гэсэн итгэлтэйгээр бүгдээрээ хөдөлгөлж байгаа. Оо, өстой гоё гоё. Тэгвэл бас ингэж болно. Очоод бүгдээрээ гоё очоод хойлоо очоо те. Хүүхдүүдтэйгээ уулзъя. Хүүхдүүдийн сэтгэлийг бас сэтгэлийг сонсъё. Тэгээд тэндээс бас хэдэн хүүхдүүд төлөөж аваад тэгээд тодорхой хэмжээ мөнгө төр суулсан юм эсвэл тэгвэл бүгдээрээ тэрүүгээр хэрхэн яаж туслахаа бүгдээрээ ярилцъя те. Тэгээд бүгдээрээ гоё тэрх хүндээ бас нэг удаа шин баярлаж болох юм байна шүү дээ. Тэгээд бас гар байна хөл байна гэж ярьж байгаа шүү дээ. Хамтдаа бүгдээ гар хөлөө оролцуулаад ажил хийе л дээ. Тэгээд ажил хийгээд тэгээд цуглуулсан мөнгөөр бас одоо энэ тэнд очиж юм авъя, юу авах тэр болгоноос очиод ярилцъя дээ. Тэгээд за ястай гой санаа баярлалаа хүмүүстээ. Бидний хамтсаа очиж тэгээд бидний талыг хүлээж авсан маш их баярлж байна. Бид нар нөгөө сургуулийнхаан тэр туслахж байгаа үйлчлэгчдээ үнхээрийн туслая гэж үнхээрийн их зорьсон. Тэгээд тэр хүсэлтийг минь бас санал тавиад хүсэлтийг минь бас авсан та нартай маш их баярлалаа. Хүүхдүүд өөрсдийн саналаар хайрын гараа нэвтрүүлэхтэй маань хамтран бусдад туслах хүсэлтэй илэрхийлж ирсэн нь үнэхээр сайхан байлаа. Хүн хүндээ туслах хүсэл нь зөвхөн манай нэвтрүүлгийнх биш, харин хүн бүрийн тэр тусмаа хайрын гараа нэвтрүүлгийн байнгын үзэгчдийн хийхийг хүсдэг зүйл болжээ. Бусдад туслах халуун сэтгэлээ өвөрлөн ирсэн нийслэлийн 40-р дунд сургуулийн сурагчдын төлөөлөл манай нэвтрүүлгийн бодит үр дүн байлаа. За үзэгчтэй
Манай эгэл хэлбэстээр дөрөв хүүхд ирсэн байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн сурдаг 40-р дунд сургууль дээр одоо хурж ирээд байна. Тэгээ дөрөв ангийн хүүхдүүд яг одоо миний нартлын урлаг зааланд бүгдээ суглаад хүлээж байгаа гэж байгаа. А энэ хүүхдүүд байна бүгдээ хүнд туслахыг одоо тийсин хатан хүлээж байгаа. Тэгээ би ч гэсэн бас энэ хүүхдүүдтэй хамтдаа хүнд туслахтаа маш их баяртай байна. Ингээ хамтдаа орцгоё. Эгэл телевизийн хайрын гараа нэвтрүүлгээс өнөөдөр ингээд 40-р сургуулийн хүүхдүүд 10-р ангийн 10-ын АБВГ-с ангиудын хүүхдүүдтэй та бүхэндээ уулзч байгаадаа би баяртай байна. За тэгэхээр та бүхэн манай нэвтрүүлгийг бас үзээд бас танаа сургуулийн одоо дөрвөн хүүхэд манай Эгэл телевиз дээр ирээд санал хүсэл тавьсан байгаа. Тэгээ бид бүхэн одоо та хэдтэйгээ хамтраад хүнд туслана. Тэгээ хамтдаа хүнд туслая гэдэг энэ ангиараа ангиудаараа нийлээд ингэж туслах аянг өрнүүлж байгаад одоо бид бүхний зүгээс маш их баяртай байгаамаа. За тэгэхээр та бүхэн маань одоо дөрвөн анги нийлсэн тийм ээ. Монголд нэг юм үг байдаг шүү дээ. Өгөөмрөөр тархич нөгөөмрийг авдаг, хармыг хураадаг хүн хармыг авдаг гэж бас нэг үг байдаг. Тэгэхээр өнөөдөр энд байгаа дөрвөн анги маань дөрвөлөө нийлээд одоо нэг хүнд туслахыг хүсэж байгаа тийм ээ. Бусдад туслах юу гэж боддог вэ? Сайхан гэж боддог. Тийм үү. Ер нь багтаа ч юм уу найзуудтайгаа хүнд туслаж ирсэн тийм төв байна уу? Нэх байхгүй тийм. Тийм үү. Ер нь одоо ангиараа ингээд нийлээд туслаж байгаадаа баяртай байна уу? Баяртай байна. Үндэсгэл өнөр ээ. Хүмүүс ер нь туслаж ирсэн удаа байгаа юу? Нэг хоёр байгаа. Ганц. За яаж туслаж ирсэн? Тэр нь хүнд төр ус насны аваад ангиараа л туслаж ирсэн. Хүч сурвал да. Тийм. Тийм. Моцотын хаалаад төлөний үрсэнд нь тийм үү. Тэгвэл өнөөдөр ангиараа ингээд дөрван анги нийлээд хүн туслаж байна шүү дээ. Тийм. Энэ одоо туслаж байгаа зүйл сэтгэл хангалуун байна уу? Сэтгэл хангалуун байна. Цаашдаа ингээд ер нь юм тусламжийн зүйлийг ер нь хийж ер нь оролцох уу? Оролцоно. За, хүмүүс урд нь туслаж ирсэн үү? Туслаж ирсэн. Яаж туслаж ирсэн бэ? Жичгэн ч гэсэн одоо цаг асуухт нь хэлж өгч юм уу? Тэгээд хүн өмнө өнөр ингээд юм баахгүй байхгүй гэсэн үг өгч За. А ер нь ангиараа одоо энэ та нар хүмүүс туслахч шүү дээ. Энэ туслахч байгаа энэ аянд өөрөө оролцож байгаа баяртай байна уу? Дээж баяртай. Хүүхдүүдтэйгээ нэлээд энэ туслах аянг өрнүүлж байгаа шүү дээ. Хизээ яаж та бүхэн энэ санаа төрвөө? Энэ санаа төрсөн талаараа жоохон ярьж хэвгүй юу? За бид нар ер нь бол энэ манай төгс 10 дугаар ангийнхан бол ер нь одоо бүлгэрээ бол маш их коллективтэй манай багш нар тийм хоорондоо шинэ ажил мэргэжлээр бол ингээд хоорондоо ярьж байгаа тийм ажил зохио ийм ажил зохио гэдэг ингээд ярьцдаг. Тэгээ нодлон бид нар бас яг нэг Баянгол дүүргийн энэ 11-р хорооны нэг ядарсан хүмүүс тусалсан. Тэрнээс хойш ер нь хүмүүс хүүхдүүд ер нь сэтгэлээрээ хүмүүс тусалж байвал өөдрөг тийм бас нэг хүнийг гисэн боддог хүнийг бас ойлгодог тийм хүмүүс төрөө зүгээр юм гэсэн үгнээсээ бид нар ярьж чад энэ хайрын гараа нэвтрүүлэхэд оролцож хүүхдүүдэд бас бусдад тус өргүүлье гэж ингэж бодсон. Тийм. Тэгээ бусад багш нарын мен сэтгэл бас ямар байна? Та бүхэн бас сэтгэлээ уулцахгүй юу? Бид нар угаасаа хүүхдүүд маань өөрсдөө энэ сандыг гаргасан байхгүй юу? Би ингээд ортны энэ танаа нэвтрүүлгийг бас үздэг. Тэгээд цуурх хичээлүүдээр иргэний боловсролын хичээлээр бид нар бүгдээрээ бас нэг нэгэндээ бас дим өгөх байдлаар тийм ээ. Бас өөрсдийнх нь ажил амьдралд нь бас нэмэр болох үз бид нараас бол нэг гарч байгаа юм нөх тийм том биш хэрнээсээ сэтгэлээрээ болоод агуу тийм их юм тусламж өгж ийн гэдгийг бол хүмүүст бас ингээд үлгэр жишээгээр харуулж хүрээлэн дуудах тийм зорилгоор бид нэр хүмүүст өөрсдөө хүсэж энэ аянд оролцож байгаа. Бид нэр багшрын хувьд бол хүмүүст